ингээд явах ёстой. Гэхдээ хуулийг ер нь хууль гаргах нэгээр хамгийн гол нь хуулийг хэрэгжүүлэх ёс суртахуу хамгийн чухал юм байна л гэж энэ дээр харагдаад байгаа юм л да. Хуулийн өмнө одоо тэгш байна, хуулийн дор байна гэдэг чинь бол ёс суртахуунтай байх нь л хамгийн чухал юм байна гэж би ингэж бодоод байгаа. Тэгэхээр энэ бол ямар нэг асуудал байж гэдэг нь бол харагдаад байгаа юм л да. Тэгэхээр би нэг хэд хэдэн зүйл дээр бас за үндсэн хуулийн энэ нэг зөрчилтэй байгаа асуудлуудыг одоо зассан уугүй юу гэдгийг асуух гээд байгаа. Үндсэн хууль дээр бас асуудлууд биш үү? Улсын их хурлын гишүүний одоо бүрэн ирэхэд бол тэр үндсэн хуулийн 25-ын 6 заасан заалт бол одоо тусцсан байгааг би өөрчилж гинэ гэж ингэж ойлгож байна л дээ. Үндсэн хууль дээр бол улсын их хурлын бүрэн ирэхэд ерхий сайдыг огцруулах эрх өгсөн. За тэр нь албан тушаалтай учраас бид нэр бол 7.12-аар өргөн барьсан. За энийг хязгаарлаж байгаа юм байна гэж ойлгож. Үндсэндээ яг ийм байсан л байхгүй. Тэгэхээр үр дагавар нь бол одоо засгийн газар огцрох байсан гэж тайлбарлаж байгаа. За үр дагавар нь шүү дээ. Тэгэхээр одоо нөгөө нэг үр дагавар нь бол 14 сайдын 6-г нь бол гишүүн өргөж болох нь. 6-г нь. 7-г өргөх гэхээр одоо бас болохгүй болох уу? 6-г бас болохгүй юу? Энэ үр дагаврыг бас яаж утсан бэ? Тэгэхээр би нэг мөр юм хийгэрээ гэх гээд байгаа. Нэг мөр юм хийж энэ хуулийнхаа цорхоо энэ янз бүрийн юмыг засаараа гэж хэлэх гээд байгаа юм л д. За ерөнхий сайд нэг нөхөр одоо ноцтой алдаа гаргач гадаадд ч юм уу одоо мэдэгдэл хийгээд ингээд бүр улс орны тусгаар тогтнолд одоо харшилсан. За нөгөө мэдээч хэрэг комьюнитийн тал нь жишээлбэл одоо огцруулах тухай өргөдлөө өгөхгүй бай. 19 гишүүн бүрдэхгүй бай. Ерөнхийлөгч оруулж ирэхгүй бай. Тэр танхаа этгээ тэгэл одоо танхаараа л улс орныхаа тусгаар тогтнолд тоглож болох уу? Энийг юу нь юу гэж үзэж байна? Одоо жишээлбэл нэг ерөнхий сайд нөхөр гарч ирээд тусгаар тогтнолд харшилсан мэдээлэл хийчихвэл одоо 19-ыг бүрдүүлэх гээл, комьюнитийн тал нь огцрох гээл, ерөнхийлөгч нь одоо оруулж ирэхгүй байгаад байвал улсын хурл бол одоо 19-ыг бүрдүүлэх гээл суугаад байх юм харагдаад байгаа юм л хариуцлагагүй ерөнхий сайдтай байв. Тэгэхээр би энийг бас одоо тухайн үед бодож байхдаа энэ үндсэн хуулийн нөгөө цэцийн дүгнэлт энэ төр гаргахгүй тийм хамгаалтуудыг бас оруулаагүй нь бол иймэрхүү зүйлтэй холбоотой үндсэн хуулийг хийж исэн улсууд энэ хуулийг ингэж хийжээ гэж ингэж бодож исэн. Тэгэхээр энэ ерөнхийдөө энэ асуудлыг нэг мөр шийдэх ёстой. Үндсэн хуулийн асуудлууд энэ төрч одоо давхар засаад явах хэрэгтэй. Засгийн газрыг гэж байгаа шүү. Засгийн газрыг огцруулахад 19 гэж байгаа юм. Засгийн газар өөрөө бол ерөнхий сайд гишүүдээс үрднэг ингээд заасан тодорхой тодорхой юмнууд байсан энэ дэр бол яалтчгүй байсан. Тэрийг бол бид хилцээл тухайн үед нь шийдэл явах ёстой байсан. Одоо бол энийгээ засъя гэж байгаа зөв. А засагтаа нэг мөр бүгдийн засаараа жишээлбэл одоо 6 сайдыг болох юм уу? 7 болохоор болохоо болчих юм уу? Тэр гэсэн энэ үр дагавартай холбогдлын юмнууд энэ төр ер нь юу гэж үзэж байгаа вэ гэж. Скватер гэж байна. За би асуултанд бол төрийн байгуулалтын банк орны даргын хуваарьч тэр хөөс наачгчигээд яг энэ тохиолдолд нэг хоёр талын талаас бол ярих болчиход байгаа. Төрөө надад шүүмжлээд байгаа шүү. Би төрөө хөөс наачгчихаа үед тайлбар хийсэн. Тэгэхээр одоо хөөс наачгчихаа үед бас хэлье гэж бодож байна. Яг сая таны ярьж байгаа асуудал дээр бол ийм асуудал байгаа. Тэр ер нь бол улсын хурл бол ганцхан энэ албан тушаалт ерөнхий сайдч байна уу? Одоо нэг нь ерөнхий сайдыг огцруулах гал, нэг нь засгийн газрыг огцруулахгүй гэдэг юм уу? Ийм асуудлууд биш шүү дээ. Энэ механизмын хувьд ямар байх вэ гэдэг дээр маргаан гарч энийг хүрээлэн ярьж байгаа. Тэгэхээр яг сая таны хэлдэг асуудал дээр ерөөсөө албан тушаалтны хувьд бол ялангуяа улсын албан тушаалтанд бол хоёр хариуцлагын хэлбэр байдаг. Улсын хариуцлага, хуулийн хариуцлага гэж байдаг. Тэр яг таны хэлээд байгаа нь бол яг нөгөө хууль хяналтын байгууллагаар шүүхэр гэдэг юм уу? Үндсэн хуулийн цэцэр гэдэг юм уу? Ийм байгуулгаар гин буруутай тогтоогдвол хуулийн хариуцлага үүдэг. Жишээ нь улс орноосоо урван тэрсэлсэн үндэсний эрх ашигт ноцтой хохирол учруулна гэдэг бол тусдаа асуудал шүү дээ. Энэ бол улсын хэмжүүрээр хүм хилж болох боловч яг улсын шалгуураар шууд тэр үнийг буруутах үндэслэл болохгүй. Аа тэгэхээр яг улсын их хурлын гишүүдийн тавьдаг асуудал бол хуулийн үндэслэл тавьдаг боловч тэр тавьж байгаа асуудал нь улсын хариуцлага байхгүй. Танд манай парламентын олонх нь итгэхгүй байх шиг байна. Итгэхгүй байна. Би тэгэж үзэж байна. Тийм учраас парламентын гишүүд хилэлцээч. Хилэлцээд энэ нөхрийг огцруулаатгаач. Та нар олонх нь дэмжиж байгаа юм бол гэд. Энэ ч бол цэвэр улсын асуудал шүү дээ. А яг таны хэлээд байгаа тэр гин буруутай зөрчил гарч байгаа асуудал дээр бол хууль хяналтын байгууллага тогтоохоос нааш бол улсын хурлын гишүүд гэдэг юм. Энийг бол тогтоодгүй. Энэ бол улсын
одоо тэмцэл өрсөлдөөний явцдал яригдаад явдаг юм улсын асуудал болоод явгүй. А дараагийн асуудал нь бол таны нилээд байгаа асуудал төр үндсэн хуулийн асуудал төр зөрчигдөх юм биш үсттэй гэж улсын хурлын гишүүний бүрэн эрхийн асуудлыг үндсгүй заагаагүй шууд. Улсын хурлын онцгой бүрэн эрх үү та бид нар 76 удаа сууж агаад онцгой бүрэн эрхийн хүн шийдэх асуудал нь 25 дугаар зүйлээр зөвцүүлэгдсэн. Та бүхний гаргаж яриад байгаа юм бол улсын хурлын гишүүнд олгогдсон тодорхой бүрэн эрхийн тухай асуудал байна. Тодорхой бүрэн эрх. А энэ бүрэн эрх бол таны гишүүнд олгогдсон эрх. Эсвэл хамтарч юм уу? Эсвэл нэг ганцаарчилж олгогдсон тэр бүрэн эрх нь байна. А улсын хурлын бүрэн эрх бол нийтээрээ яг 76%-ийн нийттэй хамтарч шийдэх бүрэн эрх үүж. Тэгэхээр энэ зааг ялгаа байгаа. 3 дугаарт хэрвээ энэ одоо миний энэ оруулж байгаа одоо хуулийн төсөл батлагдаад гарлаа гэдэг үндсэн хуультай зөрчилтөө асуудал болох уу гэж энэ үндсүүлийн ЦЦ-н дээр бас хяналт тавина. Хэн нэгэн хүн гомдол гаргаж болно. Үндсэн хууль зөрчсөн гэдээ би одоо юу гэдэг миний санаачилсан ямиг гишүүд маань дэмжиж ингээ үндсэн хууль зөрчилтөө гэх юм бол энэ үл хүчингүй бол механизм дахиад байж байгаа. 4 дугаарт ямар асуудал байна вэ гэхээр яг таны саяны хэлж байгаа их хурлын тухай хуульд өөрчлөлт одоо оруулж чинь тэгээд гүйтэд одоо асуудлуудыг тавиач гэж байна тийм ээ. Тэр засгийн газрын 6 7 8 9 10 гишүүнийг өргөн барих асуудал чинь нээлттэй үлдчихсэн шүү гэдгийг байнгын орон дээр одоо бас манай зарим гишүүд бол хэлжсэн Цэ Батбаяр нар гишүүн бол хэлжсэн. Тэгэхээр саяны яг таны хэлдэг асуудал дээр энэ хамт одоо зүгээр энэ дээр би хууль насчч хөв чөлөөтэй санал бодлоо хэлэхэд хамтсан засгийн газар гэж яриад байгаа учраас одоо ийм сонирн байдал үүсчихэд байгаа болохоос биш. Ерөөсө засгийн газар гэдэг нь олонх төрөөр суурилж идэг үгүй. Парламентийн олонх төр. Тэгэхээр парламентийн олонх төр суурилж яхад засгийн газрын гишүүний хариуцлагын асуудлыг ярина гэдэг бол цөөнх тавьж болохгүй хэдий ч олонх үндсэндээ өөрө бодлогоор эрх хөрөгч хүч улсын хүчин өөрөө энийг хүнд улсын хариуцлага тооцоод тооцохгүй өөрөө шийдвэрлэх боломжтой бол байж байгаа. Авч үлдэхгүй авч үлдэхгүй. За 6 8 7 8 10 хүнийг бол тавиад ээж болно. А гэхдээ яг саний таны хэлдгээр эдгээ хязгаарлалт шаардлага тавихгүй тавихгүй гэдэг асуудлыг бол энэ хилц хэсгийг нь гишүүд одоо дэмжсэн нөхцөлд бол магадгүй энэ дээр ажлын хэсэг гаргахыг бас үүсэхгүй. Дээр нь дахиад сая таны хэлж байгаа энэ асуудлуудыг авч үзхийг бас үүсэхгүй л дээ. Энэ бол бас шийдлийг гаргаж болох ба. А би энэ өнөөдөр одоо өөрөө бол хууль насны хувьд бол шууд ингэхэн зүйлтэй гэж хэлж чадахгүй. Яг энэ асуудал дээр. За, даасэр. Тэгэхээр 9 гишүүн комитетийн талыг огцруулах санал гаргаж болох уу болохгүй юу? Бас л дөнгөө засгийн газар чинь одоо огцруулах тухай явьчихад шүү. Тэгэхээр ерөнхий сайдыг болохгүй гэлээ шүү дээ. Одоо үр дагавар нь засгийн газар огцруулчихдаг. А комитетийн тал огцруул мөн засгийн газар огцруулна. Тийм учраас комитетийн талыг одоо 9 гишүүн байдаг юм уу? 17 гишүүн энэ төр тавьж болох уу болохгүй юу? Тэрийг л асуугаад байна л да би. За. Тавчгаа харуулж байна. Тайлбар хэрэггүй ойлгомжтой асуулт. За үндсэн хуулинд бол засгийн газрын гишүүдийн тэн хагас нь өөрсдөө хог нэгэн зэрэг огцрууд бүрэн бүрдэхүүн гэж. Яг цааны таны хэлдгээр би зүгээр уухш нас гэж хэлэх гэж штэ тийм ээ. Бас хууль тайлбарлалтай гэдэг ахгүйгээр өөрийн бодлоо хэлэхэд бол а 7 тэр цааны хэлдгийг засгийн газрын гишүүдийн тэн хагасаас илүүг нь өргөн барьж ийн гэдэг бол шууд засгийн газрыг огцруулж байгаа та адилхан үр дагаврыг бий болгох. Ягагт үл тэрнтэй зэрэгцээ засгийн газрыг огцруулах асуудал ярина штэ. Гэхдээ нэг нюанс байгаа. Яг таны хэлдгээр хэлэлцэх хэрвээ тийм асуудал нөхцөл байдал үүсвэл хуульчны хувьд хэлэхэд нэг нэгээр нь хэлэлцэн штэ. Нэг нэгээр нь хилэлцээд хэрвээ нэг нэгээр нь хилэлцээд явж явахад бүгдийг багцалж хилэлцэхгүй надад чинь. Харин нэг нэгээр нь хилэлцээд ингээд явж болно гэд парламент үздэг юм бол болох талтай байгаад байна. А хэрвээ тэр одоо саяны хэлдгээр таны хэлдгээр ингээд нийтдний асуудал орулж ирж байгаа гэдэг чинь засгийн газрыг ерөөсөө одоо огцруулах юм хилэлцээ боломж нь бол байгаа. 9-ыг тавьчлаа гэж бодоход нэг нэгээр нь хилэлцээд явах боломж бол байгаа. Эрдэнэ гэж асуулт.